자, 감사합니다. 네. Di tahunya sudah baik dah. Udah ambil dekatnya udah belajar, ambil itu buat apa? Jangan terbuka dengan baik dah. Itu orang itu jadi tanya urut dia, hamster tanya urut buat job dan harus jalan. Itu video urut cara maksa dia boleh tukun tahu tahu aja. Itu Insta macam tahu tu bukan. Untuk kumi urut, hari itu tanya urut. Itu lebih urut tu kita boleh nawar. Tani uminaw ang tani hukto ba sa Euro na isnada bayasa actually tanda sa BTS sinasa on sa sana Berapa? Ini orang akan berterus video bang sebetulnya. Ini dia apa dah? Ni kaya orang tu itu itu macam apa? Ada mungkin hamster. Bisa termasuk kita semua. Bisa kan nyaman tahu ni saya dulu tujuan tak semua. Dah udah anda kata kami lakukan deh. Kata kami hal itu je. Ini kira itu je. Ya udah kata kami ini buat kosong. Ini buat kosong ini sudah selesai. Ni kau tu mana? Tak terus ada restoran. Хүмүүсээс тусаа гэж ярьж байгаа. Хашаа байгаа. Антикуны хэлцээгийг сонсохгүй юу анзаарахгүй хажуугаар хүн зүгрөө байгаа. Антикун бас ичээг үлдээд байгаа. Тусаа энэ имийг аваарай. Энэ айгүй сайн юм шүү. Хайрууд ирэх юм бол таны толгой сүмнээс батгаа болоод өчтөн юу донхоо байна гэсэн байна. Эцэг хүмүүс хажуугаар зүрэл явуулсан нэг ийм хэрэгудаас чадаагүй байгаа. Таавны болоод тийм үү яагаад тосыг дааж чадаагүй байгаа. Уугад айгүй ичээг орлоод байгаа. Шил зүгт. 지금 찌고는 아까 얼마나 그랬거든. 그래서 хүмүүс 찌고는 이래서 말하기 더 자꾸 오는데 들어오잖아. 그 찌고 ямар хүн байсан болоод 찌고는 말ах хүмүүс сонирхгүй байгаа. 이 다시 도착 뭐 다니 혹시 언타 벌나 다 이제 나와도 그렇지. 피피식 웃고 막 거기는 어디 힘써 오잖아. 이네 되고 할수 있어. хүмүүс 찌고는 그러면 말하기 더 선ирхгүй 소치로게 아이고 오늘 학생이죠. 이제 오게 직접만 되면 그 갑자기 나와도 그렇게 뭐도 그 오늘 웃자고 쉬우 맞죠 아니 뭐. 찌고지 들어서 받고 아주하는 거죠. 이것은 돈이 낮아도 아마 10% 되는데 хүмүүс толгой нараад гэж байна. Тэгээ энэ мэдээсээ оранж бүсэд бидний амьдралд маш олон байдаг тийм ээ. За жишээлбэл бидний амьдралд байдаг оранж бүсэд юу байна? Оранж бараа, оранж хоол тийм ээ. Яг түрүүнд байгаа шүү дээ. Жишээлбэл бид нар өөрсдөө хятадтай маш ойр амьдардаг юм уу байгаа шүү. За оранж барааны талаар монголчуудын сайн мэдэх баг байхгүй тийм үү? Тэгээ оранж барааны онц нь юу вэ гэхээр жинхэнэ барааныхаа одоо Монголоор жинхэнэ бараа гэдэг юм байна. Хүмүүс одоо ойлгож байгаа оригинал бараа гэж юу гэж ойлгож байгаа юм. Тэр барааны ямар нэг бүрэлдэхүүн хэсэг эсвэл ямар нэг онцлог шинэ бараа дотор байж байгаа юм уу? Гурван бараа дотор агуулж байгаа. Яагаад тэгэхээр тэр бараа дотор юу вэ? Тэр жинхэнэ барааны ямар нэг онцлог байхгүй энэ барааны хуурамч гэж хэлэх боломжгүй юм уу? Харин орондоо энэ бараа бол ондоо өөр бараа гэж хэлэх юм байна. За тэгээд хуурамч бараа юм бол бид нар мэдэж авсан юм юу гэхээр гаднаас хараад бид мэдхгүй юм уу? Өвдөн өнөр магадгүй амтан нөхцөл бүгд адилхан байдаг байгаа. Тийм учраас гаднаас хараад энэ бол хуурамч байна, энэ бол жинхэнэ бараа байна гэдгийг сайн мэдэж чаддаг байгаа. Тэгээд ядангуяа хэсэг хүмүүс яадаг вэ гэх юм бэ? Юуны бүр димгүй адилхан хийгээд байна шүү тийм үү? Бид нар сая энэ гайвуу ахтайгаа давангууд тэр нь хуурамч гэдэг тийм ээ. Тэгээ бүх юм найзтай юм харагдав. Тэгээ аваад цайн ажил харангуут батан мэйдээ чайна гэсэн үг юм. Тэгээ дээрээс бид хуурамчууд өмсгөр яадаг вэ? Би захад амьдралтай болчихсон юм байна. Айгу хуурамчууд их юм бол бид нар өмсдөг байгаа. Тэгвэл бидний амьдралд ийм болоо хуурамчууд байгаа төсөө хөргсөн юм уу? Ийм хуурамчууд олон байдаг. Харин эцгийн амьдралд ийм хуурамчууд байдаг байгаа. Энэ хуурамчуудыг бий болгосон нэг юм байна. Тэгэхээр ашиг мөнгө үүс юм аа.
Агийн өөрөөр хэлбэл яадаг вэ? Яг хуур бараастай адилхан тийм үү? Өөрөөр зүсийг өөргөө бидний хүүхдүүдээр очоод тийм ээ. Сайн мэдээ зүйлийг хараад байгаа. Тэгэхээр энэ жинхэнэ сайн мэдээ биш. Тэгээд өдөр хамтдаа Галат номыг дахиад харцгаая. Энэ Галат номыг хэн бичсэн бэлээ? Тийм Паул бичсэн байгаа. Сая энэ гарсан тийм үү? Би бичсэн юм аа гэдэг өөрөө маш тодорхой хэлсэн байгаа тийм үү? За өдөр энийг харсан бол Галат чуулган болохоор Паулын хамгийн сайн мэдээ дамжуулсан ийм чуулган байгаа. Гэтэл Галат чуулган Паулын сайн мэдээ хүлээн авсан юмнээсээ тэр чуулганд маш олон гал усууд орж ирээд ажиллаж байгаа тухай өгүүлж байгаа. Тийм учраас Галат чуулган тийм ээ Паулын бичсэн байсан энэ Галат ном байх нь. Тэгээд энэ чуулганд маш олон гал усууд орж ирсэнээс болоод Паул тийм ээ илгээсэн захиалалтаа юуны цаар өгсөн бэхээр жинхэнэ сайн мэдээ болоод хоорон сайн мэдээ хаана хэрхэн ядахгүй гэдгийг зааж өгч байгаа. Тэгээд бид нар энэ цаг мэдэж авах хэрэгтэй. Тэгээд өдөр хамтаа нэгдүгээр тийм ээ 3 хэсэг болгоод Паулын бидний даашаад үнийг харцгаая. Нэгдүгээр нь юу вэ? Эзний дамжуулсан тийм ээ. Эзэн Бурханы дамжуулсан сайн мэдээ. Түүнийг дагалдагч, түүний илч дамжуулсан жинхэнэ сайн мэдээ юм аа гэдэг үгтэй хаах хэрэгтэй байна. Тэгээд энэ маань юу гэсэн үг вэ? Өдөр хамтаа нэгдүгээр ишлэгийг харъя. За нэгдүгээр ишлэг нэг нь бидний чангаар уншиж өгнө үү? Хэний чамаагүй? Би нийлэх үү? Хүмүүсээс биш, хүнээр биш. Харин Есүс Христээр ба түүнийг үхэгсдээс амилуулсан Эцэг Бурханаар илж болсон Паул би болсон. Паул дээр уусч байгаа тийм ихэр ишлэл маань. За тэгэхээр энэ дээр үгээр Паул өөрөө танилцуулж байгаа тийм үү? Би хэн болоод бидний сайн мэдээ дамжуулж байгаа гэдэг тухай хэлж байгаа. Хүмүүсээс биш, хүнээр биш, харин Есүс Христээр ба түүнийг үхлээс амилуулсан Эцэг Бурханаар илж болсон гэж хэлж байгаа. Тэгэхээр өөрөө юу гэхээр хэн нэгэн хүнээр дамжуулаад илж болсон биш, харин Бурханаар дамжуулсан жинхэнэ илж болсон юм а гэдэг өөрөө хэлж байгаа юм. Тийм учраас Бурханы илчийн дамжуулсан сайн мэдээ бол зөв сайн мэдээ нь үгийн зүйлс Паул хэлж байгаа юм. Тэгээд өдөр хамтдаа 4-р ишлэг харъя. За 4-р ишлэг дахиад өөр нэг хүн уншиж өгнө үү? Бидний Бурхан ба Эцэгийн одоогийн болсон энэ үнээр бидний Эцэг Есүс Өөрийгөө Амен. Түрүү хэлсэн тийм ээ. Паулыг ич болгон дуулсан би Есүс Христийн хинбэ гэдэг тухай энэ хэлж байгаа тийм үү? За би дахиад удаан унших гэж байна. Бидний Бурхан ба Эцэгийн хүслээр одоогийн булгай үеэс бидний итгэлийн тулд бидний нүглийн төлөө Есүс Христ Өөрийгөө өгсөн юм аа. Тэгэхээр энэ ишлэл маань өөрөө тийм ээ баг сайн мэдээ батад өгсөн ишлэл байгаа. Есүс Христ яаж ирсэн бэ? Юу хийсэн бэ гэдэг тухай энэ ишлэлээр тийм хэлж өгсөн байгаа. Тийм учраас энэ мэдээ бол тийм сайн мэдээ юм аа гэж хэлж байгаа. Тэгвэл Паул хэлсэн тийм ээ. Сайн мэдээний гол балтар нь Есүс юм аа гэсэн юм уу? Тэгвэл тэр Есүс Христээр дамжуулан энэ сайн мэдээ хүлээж авсан би энэ мэдээг үнэхээр тэр чигсэн зүгээр дамжуулж чадахгүй гэж юу гэж байна. Галат чуулганаас дахин нэг асууж байгаа. Тэгээ үүний дараа болохоор бүгд харах юм бол Галатад байсан чуулган тийм ээ. Паулыг явснаас хойш яг зөв олон хүмүүсийн үгийг сонссон байгаа. Энэ олон хүмүүс юм гэж юмэхээр хаана тийм ээ аврахын үсгийн болоод заавал хүч хөндлөх хэрэгтэй. Заавал гойны үйл хийх хэрэгтэй. Ийм зүйл хийх хэрэгтэй. Тэгэх юм бол хаана аврахын гэдэг тийм ээ. Ийм сайн мэдээ сонссон байгаа. Тэгээ харамсалтай бид нар ийм зүйлийг хүлээж авчихсан байгаа. Тэгээ Паул ийм зүйлийг харахтаа маш гайхсан гэж дуулгаар шилдэж хэлж юм уу? За дуулгаар шилдэж юу юм бэ? Христийн нигүүлсэл та нарын дуулсан түүнийг та нар өөр сайн мэдээнээс болж тийм түргэн санаж байгаад би гайхаж байна гэж хэлж байгаа. Гайхаж байна. Гайхаж байна гэдэг үг маань тийм батал зүгээр энгийн үг шээ. Тэгээ юу гэвэл Паул энэ дээр маш ууртаа гэж байгаа юм уу? Хүмүүс ингээ Монгол хүн логикоор ингээ жоохон хэрэг мэддэг тийм ээ. Одоо жишээлбэл ой биш ахын чи яг гоё юм шиг юм аа. Апаар яаж хэлдэг тийм ээ. Тэрнтэй адилхан имбэс гайхах гэсэн гайхаж орчуулах гэдэг тийм гайхаж биш тийм ээ. Үнэхээр гайхах чи яагаад ийм юм бэ гэдэг юм гэж. Загнахад ашигладаг ийм үг тийм ээ Паул хэлж өгч байгаа.
сайн мэдээний жинхэнэ ишлэлээр хэмжээгээр Есүс Христийн 말을 Паул дахин заажуулж байгаа юм байна. Есүс Христ бөгөөд тэр бол Бурхны цорын ганц хүү 말을 заажуулж байгаа. сайн мэдээний ишлэл хизээж хүн байх боломжгүй гэж хэлж байгаа. Яагаад гэвэл бидний зааж ирсэн нөгөө нэг сайн мэдээ юу вэ? Хүн ямар нэгэн хийх юм бол тэр хүн аврагна гэж байгаа юм шүү. Тэгэхээр энэ биш юм гэж Паул дахин хэлээд байгаа. Тэгэхээр Паулын хэлж байгаа зүйл нь хүн хизээж сайн мэдээний ишлэл байх боломжгүй учраас хүний халуун сэтгэл, хүний хайр, хүний ямар нэгэн чадвар юм уу? Энэ болгоно сайн мэдээний ишлэл байх ямар ч боломжгүй гэж хэлж байгаа. Бурхан өөрөө сайн мэдээний ишлэл юм аа гэж хэлсэн байна. Тэгвэл бид нар тэр сайн мэдээг нь дамжуулах сууг нь түүний юрогцсон сууг нь юм аа гэж Паул хэлж байгаа. Тэгвэл хоёрдугаар тийм ээ. Паул юу гэсэн бэ? Христийн сайн мэдээ. Зөвхөн Христийн сайн мэдээ чинь сайн мэдээ гэж хэлж байгаа. Та нар өөр сайн мэдээ та сонсож байсан уу? сайн мэдээ гэдэг нь өөр ямар нэгэн сонсож байсан уу? Сонсож байгаагүй. Тэгвэл баяртай байна би. Яг л Паул өөртөө зөвхөн Есүс Христийн сайн мэдээ жинхэнэ сайн мэдээ гэж хэлж байгаа. сайн мэдээ гэдэг зүйл нь өөрөө Христтэй хамт байх үед жинхэнэ төгсгөл сайн мэдээ гэж байгаа. Тэгээд сайн мэдээ гэж юу вэ? Паулын сонсон сайн мэдээ юу вэ? Одоо мэдгүй байгаа. Паулын сонсон сайн мэдээ ямар сайн мэдээ вэ? Яагаад сайн мэдээ гэж хэлдэг вэ? Яг энэ асуулт юм уу? Тэр сайн мэдээ гэдэг зүйл нь юу вэ? Бид аврагдсан юм уу? Бид гин нүгний боо байсан бол тэр гин нүгний боолчлол Бурхан өөрийнхөө Есүс Христийн нэрээр бидний түүний амийг өгснөөр түүний дахин амилуулснаар бид мөнх амьтаа болсон юм аа энэ сайн мэдээ байгаа юм уу? Энэ зүйлийн эзэн Бурхан байгаа юм уу? Бурхан хүүгээ илгээсэн, Бурхан хүүгээ дахин амилуулсан, Бурхан бидэнд аваасыг өгсөн байгаа. харин Галат чуулганд бүгд зөвхөн сайн мэдээ юу вэ? Бурхангүй сайн мэдээ. Хүний үүсээр бий болдог аврагын цар ярьж байгаа. Тэгэхээр сайн мэдээ гэж маань өөрөө юу вэ? Бурхан болон Есүс Христ юм уу? Түүний амьдрал, түүний үхэл, түүний бидтэй хамт амьдарч байсан тэр өгөөг, түүний хийсэн гайхамшгүй тэр болгоно нь өөрөө сайн мэдээ байгаа. Тэгвэл Паул энэ Галат чуулгыг яагаад гинсэн бэ гэдэг үгээр хахын бодлоо Эфес намын 2-ын 8-аас 9-ийг харъя. Эцэг Бурханаар инжан хайжрал өгсөн. Эцэг намын 2-ын 8-аас 9. За энэ бол ихтэй хүмүүс маань дадал чуулган онц зөвлөж байна. 209-р усан байгаа чин гэрээний 209. Удар авсан. Ганцхан авсан. 2-ын 8-аас 9. За анигаамаарай. харин Бурхны бидэг бөгөөд synthesis гэж. Иймээс бич өөрөө санахгүй. Амен. За энэ тийм биеийн нэг ишлэл нөгөө ишлэгээ дандаа тийм батж үзэж байна. Нэг нь үний марыг ингэж үзэж байгаа. Тэгвэл та энэ ишлэлээр юу гэсэн бэ? Энэ сайн мэдээ гэдэг нь хаанаас ирсэн юм бэ? сайн мэдээ буюу бид нар аврагнаа гэдэг тухай тийм ээ. Хаанаас ирсэн бэ? нигүүлсэл 근데 энэ хинээс өгсөн нигүүлсэл вэ? Бид нар юугаар авсан гэсэн үг вэ? Бид нар юугаар авсан бэ? Итгэдээр авсан дээ. Итгэдээр авсан юм аа. Гэхдээ энэ зүйл нь бидний дотоод гараад ирсэн биш. Харин Бурхны бидний өгсөн бэлэг юм аа гэж байгаа. Тэгээ яагаад Бурхан энэ зүйлээ тийм ээ авралын сайн мэдээний он исэн байхад гарахгүй байгаа. Гэтэл Эцэг Бурханы Галат чуулганы хүлээн авсан сайн мэдээ юу вэ? Энэ сайн мэдээнд ямар нэгэн зүйлийг нэмсэн байгаа тийм. Тэр үгээр хүн ямар нэгэн үйл хийж авралаа гэсэн ийм авралын 아니. 여기다 дахиад
Галат ном дээр очие. 1-р бүлэг дээр. 설교 전문입니다. 자, 1절 6절은 8월 29일 하는 8절 갈라져서 1.5절. 자, 인들의 웃음을 харин бид эсвэл Тэнгэрээс Тэнгэр ичгүүтэл бидний таанаас тунгаснаас өөр сайн мэдээ тунгаглал тэр хараадаг гэж байна. Тэр яаж юм бэ? хараадаг гэсэн байна тийм. Тэр сайн мэдээ гэдэг маань өөрөө Бурхан үлдээсэн байна тийм үү? Тэгвэл гадаад чуулган нэлийн хараадаг гэсэн тэр сайн мэдээ нь хуурамч юм гэж байгаа тийм. Тэгээ хуурамч сайн мэдээ харагдсан бол тэр хүн харааж байсан байна. Ямар сайн мэдээ хуурамч сайн мэдээ гэж байгаа. Библиэд хасаавал хуурамч сайн мэдээ юу юм бэ? Библиэд хасаж 66 ном чигтэй Бурханы байгаа тийм үү? Энэ дээр бүх үг хасаж тий болон Бурханы байгаа. Харин юу юм бэ? Энэ дээр ямар нэгэн зүйл нэмсэн. Аль эсвэл Бурханы үгээс ямар нэгэн үгийг хассан. Тийм бол энэ хуурамч сайн мэдээ болж байна. Гадаад чуулган уурсан сайн мэдээ юу гэвэл ямар нэгэн зүйлийг нэмсэн байсан юм уу? Тэгээд орондоо нэг зүйлийг хассан байсан байна. Энэ юу гэвэл хүмүүс өөрсдөө авах гэж болно гэж хэлж байна. Та ийм зүйл хийх юм бол та ингэх юм бол та өргөснө. Тэгээд нөгөө жинхэнэ сайн мэдээний гол хэзээ Бурхан гэдэг зүйл байх болчихсон байна. Тэгээд Паулын хастаа маш гайхаж тийм ээ ундууч дургуутж байгаа. Тэгээд түүний хэлсэн үг нь ийм сайн мэдээ харагдсан хүн байсан Тэнгэрээс ч гэсэн харах боломж болж байгаа. Өнөөдөр цаашдаа харъя. Хуучин гэрээнд юуны цаар өгүүлж тавгал сурсан байна. Уусаа хуучин гэрээ. Хуучин гэрээнд юу гэдэг вэ? Бурхны хуулиуд гэдэг байгаа тийм үү? Бас Есүс Христ их орноо гэсэн олон амлалтууд гэдэг байгаа. Энэ бүхэн шинэ гэрээнд Есүс ирснээр бэлэгддэг тийм үү? Есүс Христ энэ номны буюу энэ сайн мэдээний гол төвөөр гэсэн нэрээ. Тэгвэл Есүс байхгүй сайн мэдээ, Есүс байхгүй Библийн хичээл, Есүс байхгүй Библийн ямар нэг сургалт семинар энэ болон бүгдээрээ хуурамч сайн мэдээ гэж байгаа. Тэгээд бид нар энэс өөрсдөө хамгаалах хэрэгтэй. Тэгээд сая фэйсбүүкээр манай нэг дүү ингээд нэг юм тавьсан байсан байхгүй юу? Дүү гэдэг нь Монголд нэг том семинар болж байгаа. Тэгээд семинарыг хаасан чинь хааж явуулаад явуулж байгаа. Тэгээд хамгийн гол асуудал нь юу гэвэл ийм зүйлийн цаас захидал ингээд Монгол чуулганы ахлагчнаас ингээд орсон байсан. Тэгээд тийм юу гэвэл Монгол чуулганы 100 урсгалын пастор ахлагчдын бүх мэдээлэл хааж явуулаад явж байгаа. Тэгээд бидний гэрээ хаягаар тийм захидал орсон байгаа. Энэ ингээд оролцооч юм. Харин энгийн итгэгчид энэ гаж юм уу, гаж биш юм уу гэж мэдэхгүй байгаа. Бид нар Христийн талаар мэдж байгаа юм. Сайн талаар мэдж байгаа аль нь зөв юм, аль нь буруу юм гэдэг гэсэн бид нар өөрсдөө итгэлээр шалгах хэрэгтэй гэсэн үг байна. Тэгээд урбаас бас Паул бидний зааж байгаа зүйл нь бидний мэддэг сайн мэдээ Бурханыг баярлуулдаг сайн мэдээ байх хэрэгтэй гэж хэлж байгаа. Бурханыг баярлуулдаг. Тэгээд Галат номдоо дахиад бүгд орчих. Галат номдоо очимод юу гэж Паул гэнэ би чиний их ашиг хайж байгааг асууж байгаа юм уу? Паул багтаа хүмүүсийн дамжуулсан сайн мэдээ болгоныг хүлээж авсан бол тэр маш олон найртай болсон байгаа. Тэгээд дээрээс нь хүн маш олон найр байна гэдэг чинь хүн болгоны найр болчихсон гэж үгтэй юм уу? Гэхдээ хүн болгоны найр болсон хүн бас хүн болгон бүх хүний баярлуулдаг хүн хэзээ Бурханы боо дах боломжгүй байгаа. Энэ юу гэвэл Бурхан таалагдсан байх юм байна. Нэгдүгээр байнгын тус хүний таалыг олох нь нэгдүгээр биш юм аа гэдэг Паул хэлж байгаа. За бүгдээ хамт 10 дугаар ишлэгээр за бүгдээ хамт уншия 10 дугаар ишлэгээр Галат номын 1-ийн 10 1-2-3 Учир нь идүүгээр би хүмүүсийн таалыг хэлж байна уу? Эсвэл Бурханы таалыг уу? Эсвэл би хүмүүсийн сэтгэл нийлүүлгийг олсноо? Хэрэг би идүүгээр хүртэл хүмүүсийн сэтгэл нийлүүлгээр байсан бол би Христийн бол биш байх байсан. Амен. Бид нар одоо бидний одоо жишээ бүх хүмүүсийн зүрхтэд нийцээг бид нар ямар авцгаа
Аюул гэж байна. Тэр бүх хүний бүгднгийнхэн бүсдийн дагуу би хийж өгсөн тийм үү? Тэр хүн надад юу өгсөн яг тэрийг хийж өгсөн тийм үү? Яг боож өгнө гэсэн даа. Тэгвэл yung 속에 비기를 홍모시 바이러스 없으면 구den쇼를 없으면 태우고서 뭐하는 없어요. 한 뭐한 구den쇼를 없으면 약간 그냥 무슨 없어요. 뭐 야도 사원님들 오르고 달도다 비버 히리스틴 뭐하는 거지. 맞다 있잖아. 비 홍모시 fish and 히리스틴 뭐. 지금 어차피 히리스틴 넉살 안 됐다고 했죠. 인사하면 우리 동호회 줄 좀. 자, 우선 항상 사람이 잘해. Галат номын саяны нэгийн за нэгийн нэг уусна. Энд дээр үсэн үү? Охны илж усан Паул би гэж байна юм уу? Тэгээ Галат номын цаашаа ингэ хасаа бодвол бол би нэ Бурханаар дуудсан би дандаа өөрөөр танилцуулдаг байгаа. Тэгвэл жинхэнэ сайн мэдээ гэдэг маань юу вэ гэдэг энэ хамтаа дахиад удаа багтаад харах юм уу? Жинхэнэ сайн мэдээ нь Есүс Христ байх хэрэгтэй тийм үү? Бас хин угуулж байгаа бид нар харах хэрэгтэй. Унгаас нүгээр тэр сайн мэдээ нүгээр Бурхныг баярлуулдаг юм уу? Эсвэл хүмүүсийн хүсэж байгаа зүйлийг өгөх гээд байгаа сайн мэдээ юм уу гэж харах хэрэгтэй юм уу? Хүмүүсийн хүсэж байгаа зүйлийг дандаа өөрөөхөө өгөх юм уу? Надад таалагдах зүйл, надад ашигтай зүйл, энэ зүйлийг хүсдэг. Харин Бурхны сайн мэдээ Бурхныг таах хүн гэдэг. Бас Бурхны бидэнд өгсөн авралын талаар. Тэгэхээр бидний амьдрал дээр олон тийм ээ хуурамч гаж улсуудад ажил хийж байгаа. Тэгэхээр Солонгос улсад бид нар амьдарч байгаа тийм ээ. Солонгос улс гаднаас нь харахад маш гоё хөгжилтэй, бүх зүйлээ сайхан тийм үү. Тэгэхээр үнэхээр сасан бол маш олон бараг тоол бахаар олон гаж улсуудад Солонгос чуулгануудад байгаа. Хамгийн аимшигт юу гэвэл бидний хайртай их орн тийм ээ. Монгол оронд маань энэ бүх гал улсууд ороод ирсэн гоо та бүхэн мэдэх үү? Аимшигт биш үү? Тэр хүмүүс тийм ээ мэдхгүй улсаас явж байгаа. Мэдхгүй улсаас хууч байгаа. Мэдхгүй улсаас тэдний мэдээ өөрсдөө ороод анзаардаггүй. Эцэг сүүлд нь мэддэг байгаа. Тэр хулгайч гэсэн тийм ээ төсөө өөрөж хулгай хийх юм уу? Хоорон зүйлч гэсэн жинхэнэ байдлыг нэг гарахгүй өөрөө сайн тийм ээ даалтаа нэгсэндээ гадна талаар гэлэнтэй байгаа тийм ээ гарч ирдэг байгаа. Тэр хүмүүсийг мэдгүй хүлээж авдаг. Уус гаж урсгал гэх юм ээ бас ялгаагүй юм аа. Тийм учраас би та бүхнээс бас асуух гэж байна. Монгол улсад байгаа тийм ээ ийм байгаа. Тэр гаж урсгалаас бид өөрсдөө яаж хамгаалах вэ? Монгол чуулганыг хэн хамгаалах вэ? Монгол байгаа олон ихэвчлэн хэн хамгаалах вэ? Магадгүй бодож байна. Монголын пастор авсагчнаар өөр хин гэж бодож магадгүй тийм ээ. Тэгэхээр тэр хариулт биш юм аа. Итгэж хүний болгоо. Би та бүхэн бүгдээрээ Монгол улсын тийм үү? Өөрсдийн итгэлийг хамгаалах хэрэгтэй байна. Сайн мэдээ. Тэгээд би та бүхний хандаа маш их баярлалаа. Цогон ирсэн үү, олон ирсэн үү гэдэг харахад илүү та харахтаа маш их баярлалаа байна. Яагаад гэвэл та бүхэн бол Монголын ирээдүй байна. Та өөрсдөө бодож байна уу? Би Монгол ирээдүйд өмнө бодож байна уу? Та усгүй хэлсэн та Монгол ирээдүйд муу юм аа. Харин Монголын ирээдүйд тийм ээ та бүхэн ямар хөрөнгө оруулалт хийгээд өнөөдөр энд ирсэн юм бэ? Та бүхэн дамжуулаад Монгол орн гайхалтай тийм ээ цаг ирнэ гэж итгэж байгаа. Тийм учраас та бүхэн Монгол оронд очихдоо хамгийн гайхалтай сайн зүйлийг аваад очихсан гэж хүсэж байна. Хамгийн үн цэнтэй зүйлийг аваад очихсан гэж хүсэж байна. Би ангийн дэвстэй тийм ээ Монгол руу явахдаа ингэ бидэг авах юм аа. Гэсэн чинь ингэ ямар бидэг авах мэдэхгүй. Тэгээд за хин бидэг авах хамгийн зөв танаад авдаг юм аа нээж байгаа тийм үү. За ээлжтэй бидэг аваад авсан баа. Ээлжтэй юу авах вэ гэхээр Монгол байдгүй юм аа. Одоо байдаг гэсэн жижигхэн байдаг шүү дээ. Тэр юу үзэл гэнэ. Үзэл аваад явуулдаг. Үзэл аваад явуулдаг. Хин дамсаа нэг бодоод байсан байхгүй юу. Тэгээд юу вэ? Би энэ хайртай үзэл ойр амтаасаа өссөн юм уу? Тэгвэл миний авсан сайн мэдээ тэр хоёр зүйл илүү агуулж байгаа. Тэгээд та бүхэн энэ дээрээ итгэж болсон хүмүүс юм уу? Энэ дээрээ бидний хүлээж авсан хүмүүс. Тэгвэл Монгол руу очиж та бүхний аваад хамгийн сайхан мэдээ юу вэ? Сайн мэдээ зөвлөж байх боломжтой юм аа. Та бүхэн сайн мэдээг аваад очимод тэр монголчууд таны гэрүүд хамгийн сайн мэдээ болсон. Гэхдээ энэ зүйлийг та зөв сайн мэдээ тийм ээ
ээ. Одоо хужаагаар авчихгүй тийм үү? Бидний үгүй бүрхсүүд авчихгүй харин зөв үнэн тань зүйлийг аваад Монгол руу ороосоо ичж байна. Тэгвэл та өнөө дамжуулаад Монгол улсад юм уу? Эдний гайхамшигтай ерөөдөө яхах болно. Та өнөөгийн үдээр чигсэн гайхамшигтай ерөөдөө асуулах болно гэж итгэж байна. Тийм үү энэ тань зүйлийг аваад дахин судлаад, суралцаад, эзний үгийг тунгаан бодоод чиний тань зүйл юу вэ гэж эзний өдөр болгон биш. Өдөр болгон тийм ээ. Суралцаад энэ зүйлээс өөр болно. Гаж улсуудаас өөрийгөө хамгаалаад бас гэр бүлийн хамгаалаад зөвшөөрч байна. Монгол чуулганы хамгаалаад зөвшөөрч байна. Өнөөдөр хамтдаа одоо эзэн самс байлгасаа. Өнөөдөр Паулаа дамжуулаад хоорон сайн мэдээлэл нэг сайн мэдээ ямар байдаг гэж хэлсэн. Гурван зүйлийг олсон байгаа юм уу? Тэгвэл би үнээр сайн мэдээлэл хэлсэн юм байна. Аль боломжтой илүү сайн суралцаад тэр зүйлийг гэр бүлийн дамжуулсан. Би ганцаараа авах биш. Би ганцаараа мөнхийн амьд авах биш. Харин Монгол улсаа миний хайртай гэр бүлийнхэндээ сайн мэдээг үнэн зөв сайн мэдээг дамжуулсан нэг байхад бол танаас туслаач удаа авчихсан. Удаа авчихсан. Эзэн ухааны тань баярлалаа. Эзэн та бидний төлөө энэ дэлхийд бидний төлөө өгөөд бидний төлөө дахин амьдсан учраас тань баярлалаа. Юу юунаас илүүтэй эзэн минь энэ бүхнээр дамжуулаад эзэн та бидний мөнхийн амьд илгээсэн учраас тань талархаж байна. Аваа бидний тийм боловч эзэн минь бидний мөнхийн амьд өнөөдөр бидний өөрсдийн агуу өрөөлөдөө будаахаар энэ газар маш олон гаж усууд маш олон зүсээ урагшны зайсан эзэн минь энэ газар дүүрэн байна. Та бидний ийм бүлэд хамгаалж өгөөч. Урчин эзэн минь танаас авсан тэр зөв үнэн сайн мэдээ байгаа. Тэр амийн үгтэй сайн мэдээ байгаа. Бид үнээр бусдад дамжуулсан. Хайртай их орондоо, хайртай Монгол улсаа, үнээр хайртай гэр бүлдээ дамжуулсан тул бид үнэн зөв зүйлийг суралцахад та бидэнд ялгаж талах чадварыг өгж өгөөч. Бид үнээр эзэн минь Паулаар дамжуулан хийж байгаа сайн мэдээний мөн чанаруудыг эзэн минь тунгаан бодоод эзэн минь өдөр болгон эзэн минь таны үгийг уншингаа ийм зүйлийг бас олж хараад миний сонсож байгаа сайн мэдээг би хэрхэн дамжуулах вэ гэсэн дамжуулахыг итгэж гисэн эзэн минь тэгэхээр нэг ухаануудыг та өдөр болгон биднийд дүүргэж өгөөч таньтай гуйж байна. Аавна үнээр танаа бүх зүйлийг даатгаж байна. Бид үнээр сайн мэдээлэл зөв үнэн зүйлийг өдөр болгон суралцаад тэр зүйлийн дотор эзэн бас тусаж гаж улсуудаас өөрийгөө болон эзэн минь Монгол улсыг өөрийн гэр бүлийг хамгаалахад тасалж өгөөрэй. Аваа тань баярлалаа. Таньда бүх зүйлийг болгон бидний эзэн Есүсийн нэрээр